За сайн басан уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Криптоверсийн ээлжийн дугаар гэхэд бэлэн боллоо. За криптоверсийн ээлжийн дугаарыг хөтлөхөөр та бүхний гэр бүлийн гишүүн Томс гэл. За Secureverse-аар сууж байна. За. За эхний ээлжинд мэдээлэл авахаас өмнө за хоёр урамшууллын аян байгаа. За тэрийг шууд зарлчихъя. Эхнийх нь гэх юм бол хэрвээ та манай линкийг ашиглаад Binance бүртгүүлээд KYC хийх юм бол KYC буюу бичиг баримт танилцуулах юм бол танд 2 долларын урамшууллыг Binance өгнө. А тэгээд дээрэс нь нэмээд урамшууллаас бүртгэлийг хийхсэнээ дараагаар анхны арилж байгаа 20 буюу түүнээс дээш тэмдэгээр хийх юм бол дахин урамшууллын 2 доллар тань олгогдох байгаа. 5 сарын 12-ны дуустал за Binance-тэй хамтарч нэг ийм аян явьж байгаа. За тэгээд дээрэс нь энэ хүмүүс дундаас бас хин нэгнийг сонгоод Binance Virtual өхөн тодорхой. За тэгээд 2-р урд нь бүртгэлийн хүмүүс тамарлаж штэ. Тий урд нь бүртгэлийн хүмүүс. Окей. Тэгээд нэг өөр нэг төслийн бас доо коммент хийсэн хүмүүс нэг шагнал байгаа тий. Тэрэн дээр бас нэг юм өгөх бах. Гэтэ Binance байх нүгөө юу гэдэг нь хараа ондох. Том чөрсө сонгуул болоод яг юм хүн юм ерсө. Тэг юм цараая л гэдэг байна штэ. Тэг юм аа хүн юм л үгий гэдэг халамжийн бодлохоор. Тий. За халамжийн бодлох гэсэнс хоёр дахь юм болгоод баг нэг хүсэлж явах юм байгаа даа. За. За Binance Labs-ийн хөрөнгө оруулсан Gamble гэдэг төсөл дээр манайх одоо амбассадор буюу төлөөлөгч гэдэг цолтой яваад байгаа. За тэгээд энэ дээр тухайн баг юу гэсэн бэ гэдэг тэгэхлээр хэрвээ чиний одоо энэ нөгөө Gamble-ийн Reflink-ийг ашиглаад хүмүүс 50 буюу түүнээс дээш доллар стейк хийх юм бол за тэр хүнийхэн тоо 100%-аас дээш гарах юм бол чамд NFT авах 20 whitelist өгье гэсэн байгаа. Тэгээд чи тэр хоёрыг community та тараагарай гэсэн. Whitelist гэж одоо нөгөө засаглалаас өмнө төрүүлж худалдаж авах шаах. Их үстэй. Тий. Тэгээд багийнхан зүгээс хэлсэн нэг хинт нь гэх юм уу та. Аа. Би одоо яаж энэ хитэн гарах нь мэдтгэхгүй NFT чинь би яаж хүмүүсийг худалдаж аваар мөнгөө тийш татаад стейклэр гэж яаж урайлах юм бэ гэдгийгсэн чинь. Аа. За чамдлаж хэлж байгаа шүү гэж хагаад. За NFT уулцсан тий. Тэгээд хэлсэн юм болохоор за нэг NFT бол ер нь 2-3k доллар хүрнэ. Тэгээ энийг гэдэг амбассадор дундаа хэлж байгаа шүү. Бити цааш нэхлэрэй гэдгсэн. Тэгээ шилжж байгаа шүү. Тэгэхээр та хэд мэдээгүй юм шиг байгаарай. Тэгээ үзэг гараа шаа дарах хэвээр. Sorry. Тийм болохоор хэдүүлэн ямарч байсан крипто зөрөхтэй хүмүүс манайхан үздэг хүмүүс бүтээрээ 100 $ нийлж агаад ийшээ 50-аас дээш доллар ингээд стейклээд буцаад энэ угаас хувцас гэсэн 8 хоногийн хугацаанд юм. Өнөөдрөөс эхлээд 4 сарын 26-нд дуустал. Тэгэхээр энэ хооронд хэдүүлээ 100 $ байж чадаад стейклэх юм бол намайг community дундаа ингээд тарааж 20 whitelist шагнана. Тэгээд би хориулын гин болгоос ингээд тарааж өгнө. Хориулын гин би өөрөө аав. Тэгээд би бүх NFT-гээ зарж мөнгө тавьчихаа. Хориулын гин явж байсан ингээд юу юм бэлээ. Трууний gamble хийсэн юм гэж байна тий. Энэ юу юм бэлээ. Доор нөгөө нэг өдөр болгон чекин дарж байгаа тэрний доор reflink гэсэн юм аав лээ. Тэн дээр нэг 5 орондаг оо код өлөө те. Томын кодыг хийгээд тэгээ $50 нь юу шүүжлэх юм бэлээ. За 0.1 BNB за SQL болно USDC, USDT Tether хоёроо. Хэрвээ stable нэлээ save гэж үзэх юм бол USDT Tether stake хийгээд тодорхой хэмжээний дараа 4 сарын 26-ны хүртэл 26-ны хүртэл байлгаж байгаа буцаагаад мөнгө татчих болно. Тэр мөнгө чинь бол ерөөдөө зүгээр нэг газар олж байшаад байш хугацаанд нөгөө шүү гомплихан бас нөгөө pointing гэж цогцоллоод яаж ирж байгааг нь тавсгалж байгаа гэсэн үг шүү дээ. Тэгэхээр нөгөө дараа нас airdrop хийгээд нөгөө gomply маань coin гарлаа гэхэд тэр stake хийжсэн хугацаанд бас нөлөө цоглос оноч бас эргээгээд сөрөнгөөр болт юм эргэлт хөрөнгө болж магадгүй юм да. Тэг хамгийн гол нь өмнө нь stake хийж байгаа хүмүүс бол тэр code-ийг ашиглахаар бол дахиад нэмэлтээр 50 USDT юм уу 0.1 BNB юм байлээ шүү. Тэр жоохон шудраг бас гасан. Гэхдээ цаанаас ийм даалгавар зарлж байгаа учраас эн дээр бүүн дээр ороод ирээрээ тэгэхээр орсон 100 хүн дотроос 20 хүнд нь шалгаруулаа whitelist өгч юм штэ. Тийм 20 хүнд whitelist өгч нь. Тэр хүмүүс маань NFT-г авч чадах юм бол бас тодорхой хэмжээнд багхан ч гэсэн flip-ийгэд bull run-ы үед те хөрөнгөө нэмдүүлэх боломжтой болох нэ. За энэ давхар мана баг болонгууд нэг төслийн ambassador хийжсэн гэдэг нэг тийм одоо seven дээр бол нэг тийм future болох те. Сонголт төвшөд сэрхэж штэ те. Тойргоос хийжсэн юм дээр 26 хоноос галхаад юу хийж исэн бэ гэдэг юм гоо. Тэгээ 20 хүнд whitelist өгч исэн тий. 26 хоноос юм яна л хэцүү хэцүү үнслээ тэр. За окей. Одоо мэдээлэлгүй орцгоё. За. За мэдээх хэсэг нэг юм сонирхолтой судалгаа гаргасан заяа. За. Үй үйэр нь хоолт тий. Gen Z, Millennials гэдэг тий. За. Тэмүүд Америкийн 463 хүнийг олцсон судалгаан дээрээс угаасаа баг хүлээгдчихсэн ойлгомжтой хүмүүс нь юу гэж гарч исэн бэ гэдэг. Тэгэхээр Gen Z болон Millennials үеийнхэн бүгдээрээ crypto-д илүү хөнгө оруулж байна гэдэг.
Тэгээд 18 Gen Z бол 18-26 настай хүмүүс. Millennial одоо 27-42 настай хүмүүс. Яс гэнэ Millennial яасан? 27-42 настай хүмүүс нь Millennial. Биш юм Gen Z биш л юм байна. Тэгээд энэ хүмүүс одоо бидний насны хүмүүсийнхэнд манай Gen Z-ийн хувьд бол шүү дээ. Ерхдөө бол хувьцаа бүгднийг мэднэ. Гэхдээ хөрөнгө оруулалтын сонголтоор cryptocurrency NFT илүү сонгож байгаа гэдэг зүйл ярьж байгаа. Тэгээд залуу хүний давуу тал нь юу вэ гэдэг ихлээр зэрэг өгдөг, зэрэгтэй очиж сэрчлэлтэй хүн оролтлоо гэж зэрэгтэй орч удаж яана гэдэг зүйл ярьсан байна. Нөгөө талаараас дижитал хөрөнгө гэдэгт харан лээ. Тийшээ шуурхна лөө. Ирээдүгээ бодсон ч тэр одоо үед энэ хэд бүх юм цахимжиж байгаа учраас тийш нэлээ хөрөнгө оруулж байгаа хэлт те. Тэгээд хувьцааны хувьд болонгууд Gen Z одоо үеийнхний 18% нь бол надад хувьцаа байгаа гэж хэлсэн. А тэгмүүд хэсэгээр нөгөө Gen X, Baby Boomers болонгууд бараг талан чахав гэдэг бүгд хувьцаатай хүмүүс байдаг юм байна лээ. А тэгээд угаасаа тэгэл зөвхөн юм чигээс илүү л орсон зүг баг тийм ийм судалгаа байдаг юм биш үү зүгээр танилцуулсан. За тэгээд дараагийн яг үндсэн мэдээлэл байгаа нэ. За биткойны буул ран яваад байгаа гэж яриад байгаа. Гэхдээ альткойн өсөлтгүйгээр буул ран байдаггүй гэж ярьдаг тийм. Тэр ч гэсэн дэ үний юм шиг байна. Альткойны одоо ингээд нийт зах зээлийн одоо үнэлгээ их юм уу тийм. Биткойнс бас бүх койнууд нийлээд 315 тэрбум гэдэг дүн дээрээс юу нэг хотж өгөхгүй яг тэр хавьд ингээд эргэлдээд байгаад байгаа юм байна. За тэгэнгүүт олон хүмүүс яг ингээд альткойн руу орох одоо ингээд биткойныг өөр койн авах гэдэг нь мөнгөө бэлдсэн байгаа даа. Яа тэгвэл өндөр өсөлттэй ч гэсэн өндөр өгөөчтэй байдаг учраас. Тэгээд альткойн тэзээ өсдөггүй гэдэг хүмүүс биткойн өсөөд одоо ингээд correction авч ирэх үед нэг альткойн зүүч өсдөг гэдэг юм ярьж байгаа. Тэгээд энэ чинээс яг биткойн биткойнс гадна альткойн хэзээ эхлэх вэ гэдэг юм чарт нэрс харъя гэдэг юм бол биткойны одоо нөгөө нэг Dominance буюу биткойн руу орж байгаа нийт мөнгөний зах зээлийн хэдэн үе гэж хэлж байна гэдэг одоо тэрийг харуулсан граф байгаа. Тэр графыг харахад бол ингээд биткойны тэр 5 гайлал ерөөс нь ингээд нийт зах зээлийн 50-54% дандаа мөнгө орсноо биткойн руу ороод байна гэдэг зүйл ярьж байгаа. Тэгмээс энэчнээс биткойны одоо энэ Dominance гэдэг график унж эхлэхэд шууд альткойн руу ингээд ороход өгөөжтэй байна гэдэг зүйл яригдчихэл. За нөгөө шинжилгээнд дээр бас BTC гэс нэлийн ярий те хэзээ яг унах боломжтой. Ярьж мэрэш. Тэгээ биткойн энэ өсөлт нь ингээд яг тэр график дээр уналт авч ирэхэд альткойн ирон жигнээс эхэлнэ. Тэгээд альткойн ирон ч юм бол энэ хаалгийн дараагаас их өвчтэй орж ирэх болов уу гэдэг хүлээлт айгүй байгаа юм байна. Тэр бол 5-10 мянгаар аваад юм байна. Тэгээ би өөрөө л авч байгаа шүү. Баяжуул би л баяжна. Шат бол би шат. За тэгэхээр өөр сонирхолтой мэдээ гэдэг юм бол сонирхолтой байж магадгүй гэдэг үүднээс бэлдсэн мэдээ байгаа. 4 сарын 13-нд UFC 300 гэдэг юм болсон. За нэлийн том том одууд тоололцсон. За тэгэнгүүт энэ дээр нөгөө нэг аль дээр үеийн Wichain гэдэг одоо community crypto мөн comeback хийсэн мэн. Тэднийх яасан бэ гэдэг ихлээр UFC тоололцсон одоо нөгөө нэг тулаанч болгоны бэлэнд нь NFC гэдэг га near field communication гэдэг чип суулгасан юм байна. За тэгэх юм уу энэ чипэн дээр болонго тухайн тулааны бүх мэдээлэл байгаа гинэ. Аа. Тэгээд юу бат юм бэ? Тэр тулааны тулцсан бүх тамирчид бэлэг ингээд хандуулж өгдөг. Тэр нь ингээд юу одоо ингээд тулагч нарын хувьд ингээд арилждаг. Одоо макс зэрэгтэй адилхан зүйлүүд ингээд зарддаг юм байл та. Тэгээд ориг хөлхийн ялхад туслах тим чиптэй болж байгаа. Тэгээд тэр нь блокчейнтэй холбогдсон. Ухаалаг гэрээр дамжуул боддоггүй юу? Үнэхээр жинхэнэ бэлэггүй гэдэг ялах боломжтой болсон тим бодит хэрэглээний одо жишээ болт өгч байгаа юм байна. Сүн сүн юм хийх юм даа. Тэгмээд энэ дээр нөгөө нэг ийм гацсан аахгүй. Вичэн хадгалдаг хүмүүс гээд ийм юм хийчих яах гэсэн бай. Ондны бодтой юм хийдэг. Бодтой л бэлээ өгч штий. Тэгмээд нүүдэл нь болонгүй ингэснээр энэ UFC үздэг хүмүүсд манаа ингээд вичэн мэдгэсэл байгаа шүү. Танилж байгаа аахгүй юу гэсэн хэрвэл амлсан. Тэгээд маркетингийг ойлголт хэцүүл тээ. За тэгжсэн дахиад биткойн л ууцаад арай. За биткойн одоо ингээд унаад ер нь жоохон айж эхэлж штий те. Зарим хүмүүс бол айхгүйгаа. Тэгээд айхгүйгаа хүмүүс унас зөвчвөж магадгүй. Яагаад вэ гэдэг тэгэхээр биткойны одоо тэр нэг биткойнтай халимнууд гэж яриад байгаа олон биткойн эзэмшдэг хүмүүс ч юм бол одоо хоригдлуулдаг одоо эхлээд хоригдлуулж эхэлж байгаа юм байна. Сайн өндөр үнэтэй нь багтсан жоохон зогсгонд үйжсэн одоо унаад исэн чинь ингээд хоригдлын хаймлаа орж байгаа юм байна. Зузаадчихж байна шүү дээ. Тэгээд нэг сонирхолтой график байсан. Тэр нь юу вэ гэдэг тэгэхээр биткойн ингээд маш удаан хадгалсан хүмүүсийн худалдан авах эрэлт нь өдөрт нийлүүлэгдэх биткойны одоо тэр нөгөө нийлүүлэлтийг тавч эхэлсэн. Бүр огцон тавч эхэлсэн юм байна. Энэ одоо тэгээд эрэлт нийлүүлэлтээ ойлараад шидэж тийшгэлээ шүү дээ. Тийм. Тэгээд энэ дээрээс бас нэг өөр нэг үнц гарчсан юм аа гэдэг ихлээр биткойн майн хийхэд хэдэн төгрөг зарцуулдаг вэ? Хэр их хэмжээний мөнгө зарцуулдаг вэ гэдэг юм. За би тэмүүд нэг биткойныг олборлоход дунджаар $49,000 зарцуулж байгаа гэдэг дүн гарчсан мөлий тэр мэдэн дээр.
Тэгэнгүүт биткойн майн хийж байгаа хүмүүс ашигтай ажиллахын тулд нэг биткойн үнийг ерөөхдөө ингээд 80 мянган төгрөгийг тавьчиж биткойн майн хийж байгаа хүмүүстэй ингээд үйл ажиллагаа тогтмол хамжих боломжтой. Аа. А тэгмэд 80 мянга гэдэг үн нь бол ер нь хаалганы дараас нэлийн боломжтой гэж ярьж байгаа бас үн юм байлээ. А эсвэл тэр үнд төрөхгүй ингээд бүр олон доогор байгаад их юм бол магадгүй алдагдлалт ороод олон бас майнерууд дампуурах магадлалтай. Гэтэл сая хаалганы өмнө зөндөө олон майн хийдэг компаниуд тоног төхөөрөмжөө зудалт нь юу сайжрууллаа. Сайжрууллаа, нэмэгдүүллээ гэдэг мэдээд их гарсан. Тийм учраас ер нь бол энэ одоо биткойны маргын 20% үнэлт нь бол нэг санц асуурь хөдлөн. Гэхдээ тэгээд өсөлт нь бол дуусаагүй байгаа гэдэгт итгэхэд жоохон тийм ихтгэл нэмсэн мэтэ харагдчихэв байх нэлээ. Чи яг итгэхэд хэлсэн тийм үү? Итгэхэд хэлсэн шүү. Түүний хадаал байх юм байна. Та тийш. За тэгээд дахиад биткойн руугаа орж ярихад одоо энэ биткойн угаас хаалт зүйтэй байна дөө тий. Тийм, хоолн болж байгаа юм чинь. Аа 2024 оны 1 сарын 1-ээс буюу он эхлэхээс өнөөдрийн хүртэл биткойн ер нь 54 за 50 гаруй өсөлтийг үзүүлсэн байгаа юм байна. 44,000-аас нэг 60-65% мөрөөд тий. Тэгэнгუთ яг энэ хугацаанд яг 24 оны 1 сарын 1-ээс яг топ 50 coin дээр биткойноос илүү ч юм уу биткойнтэй адилхан юм өсөлтөд чадсан хэдэн coin байна вэ гэж харсан чинь угаасаа 6 coin байгаа юм байна. За Solana байгаа юу? Solana байхгүй заяа. Zolk, Doge, Shiba 2 байгаа. Тэгээ араас нь биткойны одоо ухаалаг хэрэг хөгжүүлж байгаа платформ гэдэг нь Stacks очсон. Тэгээд BNB байгаа. Аа тэгээд Ethereum Layer 2 төсөл Mantle орж ирсэн. А тэгээ сүүлийнх нь болонгууд одоо нэг DeepIn гэдэг тийм том төлөвлөлт render гэдэг coin байна. Тэгмэд л нөгөө нэг цаг цэлийн тренд байна шүү дээ. За meme coin-уд явлаа. Bitcoin-ийн layer 2-ууд явлаа. За тэгээ BNB бол дундаас нь ороод ирсэн. Тэгээд Ethereum-ийн layer 2 байгаа. Тэр дундаа Mantle гэдэг төсөл. А тэгээд DeepIn гэдэг одоо нөгөө нэг render дундаа render нэг ажиллаж байгаа тийм. Дэд бүтцийн төсөл гэдэг байгаа шүү дээ. За, энэ лооны хувьд бол яг онцлог мэдээнд нь энэ байла. За, одоо энэ дугаар гараад баг энэ дугаарыг маргааш нь хаалганг болно. Тэр чинь хаалгангийн талаар бас нэг жоохон мэдээлэл өгвөл. Яг одоо чинь яг энэ дугаарыг үзчих юм. Биткойн хаалганг гэдэг одоо ингэ чинь сонсогдлоо шүү дээ. Тэгэхээр биткойн яг хаалганг гэж яг юу юм? Яг хаалганг гэдэг нь угсаа л хагаслагдах гэсэн үг шүү дээ. Юу хагаслагдаад байгаа юм бэ гэдэг нь гол одоо энэ майн хийгээд байгаа хүмүүс ингээд эн сүлжээг авч явж байгаа чинь баярлаа тий. За та нарыг ингээд тэр сүлжээг ингээд авч яваад энэ бодлогын хариу болгож гисэн чинь хариуд бид нэр 6 биткойн ингээд 625 биткойн ингээд шанилгаж өгч гэнэ оо гэд системийн өгдөг байсан шанил нь хагаслагдаад 312 ч юм болоо буурч байгаа байхгүй. Тэгмүү тэгээд ерөнгууд нөгөө нэг өдөрт нийлүүлдэг биткойны хэмжээ чинь багасч байгаа гэсэн үг. Хойд хэн буурч байгаа шүү дээ. А тэгмүүд өдөрт худалдан авдаг биткойн эрсдэл чинь бол эсэргээр өсөд байгаа. Тэгмүүд энэ зөрүүнээс болоод урттаа бол биткойн өснө гэдэг юм ярьж байгаа. Аа, харин тэгээ тийм учраас одоо чинь хамгийн анхны хаалбангаар бол нэлээд их хэмжээний биткойныг бол майнэсэнд нь баярлаа гэдэг ерөөд бол үгүй юм шиг бол нэлээд өгчээсэн. Одоо л ингээ багсаад явдаа тий. Тэгэхээр энэ 21 сая ширхэг байгаа биткойны бараг ихэнх хувь нь одоо ингээ олборлогдоод гарцсан. Цаана зөвхөн байгаа даа шүү. Энэ ингээ цаашаа хідэн он гэхэд хаалбанг хідэн хаалбанг үзээд хизээ ингээд дуусах боломжтой. 2140 онд дуусна гэдэг байна шүү дээ. А тэгэхээр ерөнхийдөө ингээд явах тусмаа өх урамшуул нь багасаал яваад байна тийм. А тэр хооронд мэдээж хүмүүсийн авах сонирхол эрэлт нэмэгдээд байгаа юм бол үн өсөд ээ наа гэсэн. Ямар айлхаатай. Яг уу ажлын зөвлөн мэдээж биш. Гэтэ ингээд ийм дүн судлаа байт юм байна лээ. Яг хаалхангүй үеэр үнийг харж чад авсан хүмүүс бас олон жилийн дараа эгэ харахад ихтэй байсан юм байдаг юм бэлээ л дээ. Тийм, ер нь бол олон уус л харахад өнгөрсөн шүү дээ. Энд чинь өнгөрсөн түүхэн дээр ярьж байгаа. Ирээдүйд яах юм бэ гэдэггүй шүү дээ. Аа. Чи дахиад 4 жилийн дараа энийг л яриж байгаа хөх, тэ. Өнгөрсөн шүү, бро. Аа, тийм. Альчааны зүйлгүй биш шүү гэлээ. За, тэгээд хоёр уршуул байгаа. Тэгээд хамгийн гол нь гомбл тавх мөн ороод өгөөрэй. Давхар стейклэд ярьж байгаа юу гэдэг нь Кенза гэдэг төсөл явьж байгаа. За, энэс гадна за, авал юм бол тестний тийм заавар нь орцсон. Тестнэт нь дууссан байгаа байх. Тэгээд Binance-ийн өөрийнх нь одоо нэг Galaxy-тэй адилхан таалгыг биелүүлж airdrop цуглуулдаг платформ шир нэж байгаа. Та бүхэн бас тэрийг сонгож үзээрэй. Ингээд technical analysis юм болохоор орохгүй шүү дээ. Одоо битгэв. Одоо би мэдээ. Би зур сайн нэг halt мэдээ уншдгуултээ тэгтээ halt уншсан. Энэ Bitcoin унжаа 3 шалтгаан байгаа юм. За энэ бол Jerome Powell-ийн ойлгомжгүй байгаа асуудал юм. Сааша бодлого үгээ нэмэх нэмэхгүй гэдэг нь аюу ойлгомжгүй яриас speaking хийцсэн. Тэгэхээр зарим шинжээчнэр болохоор энэ асуудал бодлогын үг нэмнэ.
одоо буулгахгүй гэсэн таамаг гарсан. Нөгөө талд бол анстал яг инфляцид ингээд чамсэр буучна гэдэг юм. Ингээд хоёр талтай байр суурь гараад жоохон арилжаа хийж байгаа хүмүүсийн хувьд нэлээ эргэлзээтэй. Мэдээ боссоо учраас ихэд жоохон айсан. За нөгөө талдаа хөрөнгөний зах зээл тэр шигтэй өссөн байна, тэ? Бүгд ингээд бабл болоод ингээд айгүй амар өсчлөө. Тэгэхээр энэ бол ингээд нэг хямралын тохиолдол хэдүүлэнд нөгөө байгаа шүү гэдэг нэг айц та. За нөгөө талдаа бол дахиад дайны асуудал ч тэ. Дайны асуудал нэгэнт нүүн лүүд товтлогоо бол товтлоод альвижээ ихний цогцолтой хийдсэн. Тэгээ одоо ингээд ярилцаа байгаа тэ. Тэгээ нэг талт нь Орос, нөгөө талт нь Америк гэдэг хоёр ус бэк хийгээд байгаа. Тэгэхээр энэ дахиад байх юм бол энэ хоёр ус туслана спорт хийнэ гэдэг ийм мэдээ бас нэлээд хүчтэй байгаа учраас энэ хагасан бутсанд дайралт хийнэ гэсэн ухааны нэг мэдээ явжилээ. Тэгэхээр энэ хагасан бутсанд ямар нэгэн байдлаар дахиад нэг пуужин ч юм уу за дахиад ийм дроноор халдлага хийх юм бол тэр үед бол мэдээж алтмалт бол маркетууд сан бүгд амарчна. Золионд бол ерөөсө крипто 24 доллар альж авч байгаа учраас унж магадгүй өсч магадгүй. Тэгэхээр ихэд бол ихний дайралт боллоо гэдэг мэдээг аваад нэлээд хүчтэй тоналт одлын ороод ирцтэй. Тэгэхээр ихэд дахиад дайралт хийх орчих юм бол ихэд бол маркет бол нэлээд жоохон уналтай үйл нь бол орж магадгүй гэсэн хоёр дахь хамаг байлаа. За гурав дахь хунжаа шалтгаан юу гэхээр ийм хувь арилжаа хийж байгаа хүмүүс leverage-ийг бол жоохон liquidity хийх хэрэгтэй. Тэгэхгүй бол доороос төрхийг олон хүмүүс өндөр leverageтэй, өндөр margin-тэй орсон багчаас энэ арилжаа баг зэргийн жоохон юм. Цэвэрлэх маягийн маркет гэж цэвэрлэх маягийн correction үйл хэрэгтэй тааштай. Энийг бол нэлээд орж ирэх учраас энэ том төлөвлөгч нь market maker хийж байгаа хүмүүс маань том төлөвлөгч нь маань доош нэг liquidity буюу за хүмүүс жоохон зах зээл жоохон айц төрүүлж байгаа. За тиймдээ айц төрж байгаа учраас нийт мас зарах юм бол нөгөө нэг сайн халимнууд чинь цуцаад хад өөртөө авчна. Байрлал нэлээдэж үйлчилж чинь тэ. Тэгээд сая бас халвун гэдэг нэлийн сэтгүүл нэлийн ярьсан. За дөрөв дэх удаагийн халвун бол чинь тэ. Энэ bull run-ыг ингээ харах юм бол за өнгөрсөн хэдүүлэг яг хамтдаа цаг хугацаа тулж хамт өнгөрсөн bull run бол ихэд бол нэг жил орчим. А bear market бол жил орчим өнгөрсөн. Одоо бидний нөгөө ихтгэл төрөх гээд байгаа bull run чинь эхлээд хугацааг нь ханшаар арах юм бол үчээ 500 нэг өнгөрцөн байна. Тэгэ хэдүүлээ bull run хугацаанд 500 нэг аль үчээ нэг өнгөрцөн байна. Дундаж bull run үргэлжлэж чаа цаг хугацаа за би шинжилгээнд харуулъя. Дундаж нь бол нэг за 800, 700, 1000 гэсэн ийм хүмүүс байна. Тэгэхээр хэдүүлээ bull market-ийн бүр дунд байж магадгүй те. Одоо хүмүүс ингээд altcoin хийх гэлгүй ихдгүүгээд яваад байгаа боловч нэлээд bull run нь 500 гаруй хоног юу л үчээ өнгөрцөн байна те. Тэгэхээр хэдүүлээ нэлээд бас замынхан голд ирцэн байж магадгүй те. Тэгэхээр бас нэлээд одоо хөрөнгө оруулалт хийж арилжаа гэх юм хүмүүс байвал. За ихэд би bull run-ийн үед бол нэг амар future trade сая нэг 40-30 өнгөрөөд нэг тэндээс buy аваад 70 хүртэл нь барьж үтсэн үед л future-сээр арилжаа long байна тэрхгүй мэл. Swap-ын даалт дээр дуустал юм. Тэгэхээр энэ айл spot ороо бага аваад ингээд хөрөнгө оруулалт тогтмол dollar cost average хийгээд байвал тун дайчгүй. За тэгээ шинжилгээн дээр илүү халвангаар юу болдог яадаг гэдэг талаар бас таш таамаг байна тэ. Мэдээ таалагч юм байна. Таалагч. Үүнийг сонсож байгаа бол би замынхаа талаас илүүгээр тулчсан байх үү дээ. За окей, цааш шийдэрэй. За, техник шинжилгээ юм болоо шүү дээ. За. За. За, техник шинжилгээний тавтай морил. За, хэлүүлээ. Ерөнхийдөө биткойны халвингаар юу болдог? За, ер нь биткойн дээр төлхүү сайхан дэлгэрэнгүй яриа гэж бодож байна. За, түрүүн бас альткойны сизон хэзээ эхлэх вэ гэдэг зүйлийг бас BTC D-boy биткойн доминанс дээр илүү яриа гэж тоо маань мэдэн дээр хэлсэн. За ихэд бол BTC D маань доош уналтын хөдөлгөөн орж ирэх үед за альткойныг бол ихэд дээш өснө гэж бас олон улсын шинжээчдэр хэлж байгаа харагдналээ. За тэгэхээр ихэд дөрөв сгийн график дээр хөдөлгөөн ингээд харуул. За бүр дээлэр орч. За дээлэр бол нэлээд том range хөдөлгөөнтэй bear market үед үргэлжилж байгаа. За дээш ихэд стрэд энэ дээрээс дахиад нэг буулчтай наваа дээш өсөлтийн хөдөлгөөн бол ороод ирцэн. За ихэд дандаа нэг үргэлжилсэн өсөлтийн хөдөлгөөн байгаад байна тий. Тэгэхээр одоо хэдүүлэнд нь юу хэрэгтэй вэ гэхээр ихэд бол нэг юм correction хөдөлгөөн хэрэгтэй. За тэгэхээр энэ correction хөдөлгөөн дээр магадгүй altcoin season нэлээ үргэлжилж магадгүй гэсэн таамаг бас гарч болж байна. Хэрвээ мэдээтэйгээ уялдуулсан шинжилгээ хийя гэвэл нэг иймэрхүү таамаг бол байж болж байна. За тэрнээс наа нь бол яг унах маягийн хөдөлгөөн бол эндээс бол нэлээд төдийлэн бол нэг тэжгүй бол харагдахгүй байна. За ингээд харвал энд бол нэлээд хад ажгүй. Бэрш маягийн паттерн бол энд ингээд үүсцэн юм байна. За дээрээ бол ингээд нэрэ 1 таз 2 3 за 4 удаа шалгацсан. За доороо ингээд 1 за энд ингээд эсрүүлс болсон. 3 за магадгүй өөрөөр 4. За ингээд ингээд нийт томоор нарах юм бол энэ өөрөө доош өсөх магадлалтай паттерн шарж явна. Тэгэхээр энэ маань доош өсөх юм бол за магадгүй паттерныхаа
эхлэн цэг орчим ирнэх юм бол за өмнөх тааз байсан цэг дээрээ эргээд шал болж буюу спорт болж уламжтай болно гэж харж болж байна. За тэгэхээр хэд бидс ID дээр бол доош онлтын иймэрхүү хөдөлгөөнийг бол ойрын хугацаанд бол за ойрын хугацаанд жоохтой хэрэгтэй л харж байна. За биткойн дээр би нэг халууг дээр үржилсэн нэг юм ярих гэж ботсон. За энэ дээр хэдүүл халууг гарах дэр. За хамгийн ихний хаалганг болох үед ханш юу болжсэн бэ? За ихэвчлэн хаалгангаас гадна энэ нэг юм сайкл гэж ярьдаг те. Beer market явдаг, араас нь bull market үргэлжилдэг. За дахиад beer market явлаа, bull market явлаа. За үн ханш мэдээж өсөх юм бол унцдаг. За унаад хэмтгэн болгоцсомоо өсдөг. За өсөөд энэ дээр мэдээж хамтлаа өссөн учраас мөс ашиг аваад гарлаа. За дондолтой үед орж илээ боцоо өсдөг. За иймэрхүү байдлаар энэ хугацаанд ингээд нийт 3 хаалгангийг бол үдцсэн байна. Одоо дөрөвд хаалганг бол одоо маргааш буюу яа одоо энд орж ирж байна. За тэгэхээр хаалганг болох үед ханш хэрхэж байсан бэ? За ханш үед хаалганг болохоос өмнө өсөлтийн үдгэн орж ирлээ. За өнөөс нэг 36, за 30. За дундажлаад үзэх юм бол 20 орчим хувийн уналт. Үүдэ бүх цаг үед хаалгангийн өмнө бол 20 орчим хувийн уналтуудыг бол дандаа үзүүлсэн байдаг. За энийг бол яг түүхэн графикаас харж байгаа бас Telegram дээр нэлээд дэлгэрэнгүй мэдээлэл нас бичвэрээр орцсон багч тэрийгээс харж байна. За одоогийн байдлаар бол бас ханшмаа нь өлдөш өссөн. За одоо л 20 орчим хувийн уналттай бол байна. Тэгэхээр хамтлаа бас унсан байх магадлалтай гэж үзэж болж байна. За хэдүүлгийн bull run хийж эхлэх вэ гэд яриад байдаг, яриад байдаг. За кивчиг. За дундаж хугацааг нь хараа те. За bear market хэвд бол за энд бол нэг 161 өдөр, за нэг 630 за нэг 364, за нэг 378 өдрийг туш үргэлжилсэн байна. За bull market дээр ярих юм бол 742 өдөр, за 847 өдөр, за энд 1064 өдөр үргэлжилсэн байна. За тэгэхээр одоо за энэнийхээ ингээд дундажлах юм бол 800 тоног ерөөхдөө бол нэг bull market дундчаар үргэлжлээ да. За тэрнийхээ хэвлэлээ 511 өдрийг бол нэлээ энд бол өнгөрөөцсөн байна. За тэгээ хамгийн ерөөхдөө бол ингээд харах юм бол 700, 800, 1000 гэх мэт bull market-ийн хугацаанд бол дандаа юм үргэлжлэх хугацаа нэлээ урт байгаа да. За энэ bull market-ийн хувьд яг COVID бол дунд нь орж ирсэн. За COVID-ээс хойш мэдээж маш их мөнгө хэвлэгдсэн. Хүмүүс маш их биелэл мөнгөтэй болсон учраас нэлээ өсөлтийн үйл хам бол тэр дараадаас орж ирсэн байх гэж хараад байгаа. За тэгэхээр энэ удаагийн bull run дээр онцлох зүйл нь юу байгаа вэ гэхээр хэдүүлэн нь бол биткойны ETF гэдэг том хувьсагч орж ирсэн. За тэгэхээр ETF-ийн нөлөө хэр гарч ирэх бол гэдэг хүлээлт байна. Тэгэхээр яг миний хувьд бол нэг 700 800 мянга кринд бол нэг дахиад нэг 1000 орчим өдрийн bull run явж магадгүй гэсэн таамаг бол байна. За яагаад гэвэл одоо энэ жил ерөнхийдөө сонгуультай ухраас бас нилээдгүй хугацаанд өсөлтийн бас эдийн засгийн нөлөө сэргэлттэй байх хандлага бол байгаа. Тэгэхээр эндээс бол өсөлтийн үүднээс үргэлжлээд орж ирэх баха гэж таамаглаж байна. За ерөнхийдөө хаалбанг дээр ярих юм бол иймэрхүү. За эндээс ерөнхийдөө хаалбанг болгоны хооронд мэдээж өгж байгаа урамшуулт нь бол багасаад байгаа. За эргээд нийлүүлэлт нь нэмэгдээд байвал хэрэглэл нийлүүлэлтийнхаа хувьд мэдээж ханш бас сайхан өсөх хандлага бол нэлээ ажиглагдаад байгаа. За энэ өчтөр гаргачихсан таамагийн юу багш шүү. За өчтөр за энэ хаалганг ярих. За эндээс бол ерөнхийдөө бол миний хувьд бол лонг хараад байгаа миний бүсдэр бол ерөнхийдөө бол баг ирсэн юм байна да. За би бол ер нь иймэрхүү свинг маягийн том арилжаа хийж бодоод байгаа. За энэ бол мэдээж леверэж маш бага бол байна. Мэдээж их байхгүй. Гэхдээ энэ арилжааг одоо бол нээхгүй. Ягаад гэвэл за яг сая цагийн өмнө нэ баг Израил 92-ийн дайн дахиад хурцдмал маягтаа орж ийн сая дахиад нэг бөмбөгдөлт бол орж ирлээ гэдэг мэдээ. За Telegram дээр орж. За Израиль Иран цохилт өгсөн. За Израиль ихэд Ираны нилээдгүү цүмийн цэвсэг за мөн айрын бааз маазын ойр орчим ихэд хоосон газар бол бөмбөгдөлтийг бол нилээ хийсэн. Мэдээнээс явж хэлсэн. За түүнтэй холбоотой ихэд бол ханшул. За энэ үлдийг бол хийж. Тав орчим хувь унтсан байна те. За эндээс би яг юу гэж харж ирсэн бэ гэхээр. За ихэд бол хамгийн дээдлийн хай буюу за 73852 гэдэг ханш дээр ирээ. За түүнээс хойш ерөнхийдөө бол уналтын хөдөлгөөн үргэлжилж байгаа. За уналтын хөдөлгөөн маань үргэлжилж байхдаа юу болж байна гэхээр за нэг дээрээ нэг шалгацсан, доороо нэг таацтай, за доороо нэг шал,
За дахиад шалгасан. За одоо магадгүй ирэх юм бол дахиад эндээс support авах магадaltaй. За тэгтээ support авах магадaltaй ч гэсэн за энэ дайн мэдээ дахиад бөмбөгдөлцөөд одоо дахиад нөгөө талаасаа бас дайны талаар хурал нэлээ явагдаж байна гэсэн. За магадгүй хариу цохилт өгөхгүй гэдэг дээр нэлээд шалтгаалж ин support барих барихгүй нэлээд шийдэхэр болчлаа. Тэгэхээр одоогийн байдлаар миний хувьд бол арилжаа нээхгүй. За энэ ерхэд бол дайны мэдээг олж байгаа ажиглаад хараад байжсэн илүүтэй дээр юм болов уу гэсэн бодолтой бол байна. Тэгэхээр ямар ч юм энэ зооныг бол харчи. За магадгүй future trade хийхээс жоохон image ивэл за spotter миний хувьд л жоохон худалдаж авах бодол бол байна. За том зургаар нь харвал за хэдүүлээ ерхэд бол ханшуу дандаа үнцөлгөн засвар хөдөлгөн үнцөлгөн буюу урд оржсэн импульс хөдөлгөн дараагийн импульс хөдөлгөн орж боломжтой гэсэн таамыг бол дандаа гаргадаг. Нэг төр зэрэг авчээ. За тэгэхээр ханшул эндээс өсөлт орж ирээд за энэ орчим correction хөдөлгөн орж ирсэн. Тэгээ энд орж ирсэн өсөлтийн хөдөлгөөн маань ерхэд байлын дахиад давтаад нэлийн хүчтэй хараад ирсэн. Тэгэхээр одоо магадгүй энэ үнц хөдөлгөөн маань импульс явла, correction явла, дараагийн импульс явах боломжтой юм их өсөлтийн хөдөлгөөнийг бол харж болоод байгаа. За тэгтээ нэг том зүйл болоод байгаа нь энэ дайны асуудал бол маш хэцүү бол байна. За энэ дээр бол gold гэж ярих юм бол gold бол буцаад ишээг өсөлтөлгөн харж байгаа. За өсөлтөлгөн дээр gold үнэтэй шүүд дайны мэдээг шууд өссөн байна. За bitcoin-ийн хувьд бол нэг иймэрхүү дүр зурагтай бол харагдаж байна. За арай өөр шинжилгээ харья гэх юм бол за хаалхынгийн өмнө 20 орчим хувь ундаг гэсэн 20 орчим хувийн уналтын хөдөлгөөний за нэг 20 орчим хувь унлаа гэхэд ханшул 59118 гэсэн бүс дээр ирэх боломж бол байна. Тэгэхээр энэ бол нэлээд том бүс бол таарат энэ. За түрүүний бас шинжилгээг авах юм бол за яг спорт дээр авж гэн. За дахиад өөр шинжилгээ хийсэн бас энэ бол сирений шинжилгээ боёо. За Шмидт трейдерийн бас бидний заазуурсан шинжилгээ аа. За эндээс яг сирийг бас нэмэлтээр дахиад тайлбарлая гэх юм бол хамгийн ихний хай цэгийг олоод за энэ лоуэр лоус дахиад шинэ лоуэр лоу хийх юм бол ABC гэсэн цэгээ гаргаж ирээ. За ингээд хэд л хатгцсан байдалтай. За энэ болохоор modify shift series байгаа. За shift series нь ерөнхийдөө ямар ч ялгаа байхгүй. Гэхдээ яг энэ доор нэг жижиг weak болох ч гэдэг. За энийг бол яг цэвэрхэн байрыг бол modify shift дээр л яг одоо бол цэвэрхэн шалгачаад ерөнхийдөө жоохон буцалтын хөдөлгөөн харагдаж байна. Гэхдээ энэ хөдөлгөөн бол жоохон дайнаас шалтгаалх болов би энэ дайныг нэлийн жоохон мэдээг нь хүлээе гэсэн бодолтой бол байна. Яг эндээс сая risk entry хийвэл хийхэр зон бол харагдлаа. За эндээс ер нь нэг жоохон баг зэрэг stop loss дээр зүгээр шалгаад үзсэн ч яах вэ гэсэн бодол бол яах байна. За чи түр зур хүлээж чар. Жоохон long нэч. Яг market нилээж байгаа дээр нь баг зэрэг long үзээд за эндээс бол stop loss-ыг бол жижигэн тавьчихна. Алдагдал бол хэрцэн го баг. За ингээд эндээс оролтно. Энд ороод stop loss-ийн. За ингээд сиренес доош орох юм бол ерхдөө шууд хаагдна гэсэн байдлаар. За нэг юм оролт хийчээ. За энэ дугаар ороход юм stop loss авцсан байвал stop loss авсан байна гэж үзээрэй. За дээш явж байгаа ашигтай байна гэж үзчээрэй. За нэг юм сирений шинжилгээ бол байна. За би энэ сирен дээр нэг айгаад байгаа зүйл нь за одоогийн байдлаар бол modify shift дээр бол дайчгүй бариад байгаа. За энэ сэгт энэ сирэ бол яг original хөлбөр дээр орох юм бол бүр нэлээд доошогоо уналтын хөлбөр бол харагдана. За энэ бол би бол энэ original сирен дээр бол битээ байгаас л. За хэрвээ унах юм бол median line дээр support боломжтой. За median line-аас дахиад доош унах юм бол доотлын parallel line нэлээд том эсэргүүцлийн бүс болж эхэлнэ. Тэгэхээр энэ ханш маань одоо дэгөө хэдүүлгийн bull market үргэлжлэн ихснэ гэдэг. Тэгсэн бол run 500 оног явц одоо ангалттай гэдээ унших юм бол нэлээд том уналтын хөлбөр харагдах гадаа. Гэхдээ би бол энэ сэрийг бол нэг таашаахгүй байгаа. Энэ сэрийг бол надад ихтэй ажгүй бариад байгаа юм болов уу гэсэн. Мэдрэмж өгдөн. За ямар ч байсан ханшаа харж байгаа сэрийг хувиргаад хувиргаад явчнаа гэсэн. За биткойн дээр ерөнхийдөө бол нэг иймэрхүү байдалтай байл байна. За тэгэхээр биткойн дээр ерөнхийдөө юм уналтын хөлбөр ороод ирсэн учраас бүх ерөнхийдөө ханшин дээр л уналтын хөлбөр орж ирсэн байгааг харж байна те.
За Ethereum дээр цэвэрхэн биржтэй нүүссэн. За эндээс сэтүүлээ шорт ороод ашигла ойлгуужээ. Энэ авд аваад энд хаагаад эндээс дахиад шорт ороод энэ орчим хаагаад за тэр зургийг бол яг Telegram дээрээс нарийн үүсэт хаанаас оролт галт хийсэн байгааг харж болно. За магадгүй энэ дэл эндээс жоохон swing маягийн барьчих байж дээ гэсэн бодол төрж. Гэтэл яг нэгэнд арилж байгаа ашиг авц учраас нэг араас нь арамсаадах зүйл байхгүй. За. Нэг атлахч. Урдны яс ярьжсэн түүхэх шүү. За энэ хавс юм баг ийм л паттерн болж урж ашиг байна да. За USDT dominance хэвд. За мэдээж биткойн унаж байгаа учраас USDT dominance бол нэлээд өсөлттэй байх учиртай. За ингээ арах юм бол за daily дээр тавьчих. За daily дээр тавих юм бол за нэлийн том bearishтэй. За эн чинь то баг 1936 өдрийн турш үргэлжилсэн. За маш том bearishтэй маань доошо стертсэн, домо бол өвдсөн. За энд нэг том бүс байгаа. За энд юу байгаа вэ гэхээр энд таз, энд шал байсан. За доошо стерсэн. Одоо иргэд энэ дэр pull back хөдөлгөөн орж ирэх бүрэн боломжтой гэж. Тэгэхээр энэ үнц хөдөлгөөн маань correction хөдөлгөөн орж ирэх юм бол дахиад үнэлтийн хөдөлгөөн орж ирлээ гэж тооцох юм бол за биткойн дээр дайжгүй өсөлтийн хөдөлгөөн бол орж ирнэ. За тэгэхээр энэ хата тарч. За эндээс л яг цэвэрхэн батарь нь бол энэ зүйл зурагт гаргүй юм байна. За яг ингээд харуул нэг юм батарь нь бол байна. Ойрын хугацаанд нар яа гэх юм бол нэг юм бас bearish маягийн батарь нь бол зурж байна. За тэгтээ мэдээж маркет дээр ямар ч мэдээ гарахыг үүсэхгүй хаан шидэж дайм болж магадгүй хаан шидэж одоо байгалийн гамшиг болж магадгүй учраас бас бүх юм дээр эрсдлийн менежменттэй буюу за түрүүний миний ярьж байгаа шиг стоп лоссыг тавиад алдагдал хүлээсэн ч гэсэн бага хэмжээний алдагдал үед за ашиг олох юм бол алдагдлаасаа давсан хэмжээний ашиг олох зорилготойгоор арилж байвал тунд ээжвэ гэж зөвлөмөр энэ зэрэгт хаалнг болон биткойн дээр нарийн ярилцлаа нэмэрхүү байна. За би ерөөхдөө олон биткойны шинжилгээг бол ингээд нэлээ олон бирж хаюун дээр харчдаг за аншин зүр бол нэг зөрөөд өгдөг учраас нилээдгүй ингээд. За энэ дээр бол жишээ нь илүү том батарина зураад харцсан. За дараагийнх дээр нь арах юм бол сэрэн дээрээ ямар шуу харагч ингээд сэрэгэ арчдаг. За дахиад ингээд арах юм бол за энэ дээр бол юм хэрэгтэй бол ойрын шинжилгээ бол байхгүй учраас устгахчээ. За энэ сарахжаа дахиад нэг өөр одоо жишээ нь Fibonacci юу болж байгаа юм бол доо гэж бодох юм бол за Fibonacci татгах юм уу те. За иймэрхүү байдлаар ингээд олон нэг ханшин дээрээ олон шинжилгээ хийхгүй за олон ханшин дээрээ гэт тус тустай нэг нэг шинжилгээ хийгээд ерөөдөө яваад байдаг. Тэгэхээр бас та нар шигс ингэж шинжилгээ хийвэл бас хараагүй юмнууд бас нэлээ харах боломжтой юм болоо. За энэ хэд бол ингээд дуусгая. Энэ хэд бол 20 орчим хувь бол биткойн бол унаад ороод ирлээ. Тэгэхээр одоо энэ халуунгийн өмнө ундаг гэсэн уналтаа бол хийчлээ. За тэгэхээр энэ дэр нэг хүчин зүйл болж байгаа зүйл нь бол яг дайны асуудал болоод эхэллээ. За тэгэхээр дайны хамгийн нэг юм бүгдээр харъя. Хэрэв дай намжих юм бол эвлэрлээ. За эвлэрлийн гэрэ байгаа. За ингээд хооронд найрамдлаа гэх юм бол мэдээж хаашаа буцаад төсөө явчихсан. За хэрвээ дайн хурцтад ирэх юм бол цаана нэг талтаа орсон нөгөө талтаа Америк байгаа учраас нэлээд том шок юм уналтай үйл хэм бол орчихмаа гэсэн тамхитай бол. За ингээд ерөөхдөө тусах. Баярлалаа. Баяр таа.